Сэмбэтэн санхүү эдийн засгийн сургуулиас хөтлөө явуулдаг подкаст манда бүхэндээ дараагийн дугаараар хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн манай зочноор санхүү эдийн засгийн сургуулийн эрхцөөн танхимын 21 оны төгсөгч Намын Жаргал маань оролцож байна. Сайн байна уу? Сайн байна уу? За тэгэхээр өнөөдөр бид хоёр эрхцөөн мэргэжлийг сонирхож байгаа эсэгч дүүнэртэй зориулаад мэргэжлийн талаар бяцхан зөвлөмж өгье. Тэгэхээр эрхцөөн мэргэжил, эрхцөөч мэргэжил гэж яг ямар мэргэжил вэ? За юуны өмнө энэ подкастыг сонсож байгаа та бүдэд энэ өдөр мэндийг хүргэе. Тэгэхээр эрхцөөч мэргэжил гэдэг бол өдөр болгон одоо бид бүхний харилцаг, тэр нийгмийн харилцааг зохицуулдаг тийм хууль журмынхаа дагуу яг ямар байх ёстой юм бэ? За мөн дээрэс нь ямар зан үйлийг бид нэр гаргаж болох юм? А нөгөө талаас нь ямар зан аврыг бас гаргаж болохгүй мэй гэдэг талаас нь одоо зохицуулдаг тэр зохицуулагчийг нэгт нөгөө талаараа одоо нийгмийн эмч гэж нэрлэлдэг мэргэжил байгаа. Яг эрхцөөч мэргэжлийг эзэмшээд тэгээд гараад ажлын байрны дээр гараад яг ямар ажил хийх юм болов? За тэгэхээр эрхцөөч мэргэжлийг эзэмшсэн тохиолдолд ямарч газрын эрхцөөч болон хуульч гэсэн ажлын байрны дээр ажиллах боломжтэй. Харин манай сургуулийн одоо бизнесийн эрхцөөч гэдэг мэргэжлийг эзэмшнээрээ ямарч төрлийн компани, ямарч үйл ажиллагаа явуулдаг компани одоо ховын ившилт ол ажиллах боломжтой. Мөн дээрэс нь банк те бусад төрийн байгууллагууд болон ерөнхийдөө бүх л газар ажиллах боломжтой байдаг онцлогтой. Яг энэ хүм мэрэгжлийнхаа хувьд та яагаад санхүү эдийн засгийн сургуулийг сонгосон бэ? Яг хүмүүсийн бодолд бол санхүү эдийн засгийн сургууль гэхээр та боддог сургууль гэж бодож байгаа. Тэгэхээр эрхцөөч мэрэгжлийг бас яг энэ сургуульд эзэмших болсон давуу тал болон сул талыг та яаж харсан бэ? За ерөнхийдөө нэгдүгээр талбарт манайх 4 жилийн хөтөлбөр байдаг учраас бусад сургуультай харьцуулах юм бол илүү 1 жилийн наан төгсдөг бас нэг давуу тал байна. Хугацааны хувьд. Хоёрдугаарт нь гэдэг юм бол бид нэр санхүүгийн мэдлэг болон хуулийн мэдлэгийг хослмол байдлаар авдаг учраас нөгөө талаараа энгийн эрхцөөч болж төгсөж байгаа оюутнуудаас илүү одоо мэрэгч гэсэн тий тухайн салбарт ажиллахад илүү бэлэн болчихсон. За хүний нөөцийн одоо тэр холбогдох чадваруудыг суучсан байдаг тийм онцлогтой багт. За 3-дугаарт нь гэдэг юм бол манай мэрэгжлийн онцлог дээр бид нар НЯБО гэсэн мэрэгжлээ одоо хосмол байдлаар төгсөх боломжтой байдаг. Энэ нь өөрөө эргээд одоо компанид илүү давуу талыг үүсгэх тий. За дээрэс нь ажилтнанд өөрт нь илүү том боломжуудыг үүсгэх дэвших өндөр одоо тэр нөхцөлүүдийг бас бүрдүүлж идэг онцлогтой байна. Тасаа хальт үрдлээ шүү дээ. Энэ хосолсон хөтөлбөр гэж байдаг юм байна. Тэгэхээр хосолсон хөтөлбөрийн талаар бас танилцуулаад өгөөд. Хосолсон хөтөлбөр гэж байгаа. За тэр нь болохоор нийт 4-5 жил суралцаад нэгтлэн бодох бүртгэлийн одоо тэр бакалаврын диплом болон бизнес эрхцөөч боё эрхцөөч гэсэн бакалаврын дипломыг хамтдаа аваад төгсөх боломжтой байдаг. За тэгээд ажлын байрнаар гараад альч мэрэгчлэрээ өөрөө сонгоод ажиллах боломжтой гэсэн үг. Яг одоо та яг юу хийж байгаа вэ? Одоо би нэг бас нэг ховын хөвшлийн байгууллага, ерөнхийдөө ерхий зохион байгуулагч болон хуульч албанд шалтар ажиллаж байгаа. Ерөнхийдөө одоо төгсөхөөс өмнө аль хэдийнээ ажлын байранд гарчихсан гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг хичээлийнхээ бас хажуугаар ажиллах боломж хэр байд юм болов? За хичээлийн хажуугаар ажиллах боломж ерөнхийдөө хувь хүн өөрөө цагаа зохицуулаад ажиллах юм бол асар их боломжтой гэж хардаг. Би ерөнхийдөө 1-р курсээс хойш ажилладаг байжгаад за 2021 оны 1 сар 2 сараас хойш яг мэрэгжлэрээ үндсэн ажил хийгээд явж байна. За тэрнээс өмнөх юм бол цагийн ажлууд хийж үзэж ирсэн. За мөн дээрэс нь би өөрөө одоо нэг гадаад хэл заах сонирхолтой байдаг. Тэрүүгээрээ хувийн одоо компанигээд тэ сургалтын төв ажиллуулад явж ирсэн тохиолдол ч гэсэн байгаа. Зөвхөн би гэлгүй манай одоо ангид манай тэнхимд ч гэсэн маш олон хүмүүс ерөнхийдөө ажилладаг учраас хэрвээ оюутан өөрөө цагаа зохицуулах юм бол бүрэн боломжтой. Дээрэс нэмээд багш нар маань ч гэсэн айгүй сайн дэмжиж өгдөг байх. Ажлын байранд одоо гараад тэгээд анзаараад харахад яг сургуулиасаа ямар чадваруудыг эзэмших чадсан байв нэ? Яг ямар чадваруудыг эзэмших чадсан нь танд одоо ажлын байран дээр давуу тал болж өгч байна. За манай төвсөгчдийн ерөнхийдөө одоо дээд үеийн ах эгчнэрийн ярьж байгаа тий ажлын байрнаар агүй их тааралддаг. Тэгэхээр тэдгэрийн маань ярь тэднэрийн маань ярьж байгаагаар бол манай төвсөгчд нэгдүгürt өөрийгөө илэрхийлэх ярианы чадвар дээр маш сайн өгцөн байна гэж ярьдаг. Хоёрдугаарт нь санхүүгийн мэдлэгийг бол ямар сургуулийн хүмүүстээс илүү сайн эзэмсэн байна гэж ярьдаг. Тэгэхээр би одоо бизнесийн эрхцөөч гэдэг эрхцөөч хуульчийн албан тушаал дээр ажиллаж байгаа ч гэсэн нөгөө талаас компанийхаа тоо баримт те илүүд тоо одоо санхүүгийн асуудал төр ч гэсэн хяналт тавиад энэ дээр алтаа гарч ийм хууль 100% одоо эрсдэл хүлээх боломж байна уу гэдэг дээр бүгдэн дээр нэг анализ хийгээд явах боломжтой болж байна гэсэн үг байна.
Одоо яг сая бидэд карантины хугацаанд цахимаар хичээл орсон. Тэр хугацаанд яг хувьч мэрэгжлийг эзэмшихийн тулд цахим сургалт яг ямар байсан бэ? Хэцүү давуу тал бас байсан уу? Мэдээж яг манай мэрэгжлээс бол өөр байгаа. Тэгэхээр тэгэлгүй яг хоо за нэгдүгээр нь яг цахим ирэн болж байгаа учраас бүх мэрэгжил цахимжилттай бол ялцчгүй холбогдож байна тий. А нөгөө талаасаа бид нар нөгөө эмч ч юм уу яг ингээд зайлшгүй гардан үйлдэл дээр суралцах шаардлагатай бас мэрэгжил биш. Харцсангуу одоо арай гайгүй гэх юм уу тий. Тийм учраас яг өөрөө судлаад бидаас судлаад явхад бол нэг тийм амар хүндрэл гараагүй. Хоёрдугаар багш нарын зүгээс тэнхмийн зүгээс маш их дэмжижсэн одоо сурах бичигнүүдийг тий одоо унших бэлэн боломжтой байдлаар нь тавьдаг ч юм уу сургуулийн зүгээс суралтын албанаас дөрөвдүгээр курсын оюутнууд ирээд нам авах боломжтой байдаг ч юм уу тийм за ирээдүйд дипломын ажлаа ямар судалгаагаар хийх гэж ингээд багш нар ингээд нэг бүрчлэн ярилцах ч байдığım уу иймэрхүү дэмжлэгүүд айгүй их байсан учраас цахим сургалтыг давхад бол нэг хүндрэл учраагүй харин яг дөнгөж цахимжилттай ингээд шилжээд ингээд ороход бол баг зэргийн хүндрэлтэй байсан ч гэсэн явандаа ингээд тасаад ирсэн гэхдээ нөгөө талаас нь нэгдүгээр курсээс хойш ерөнхийдөө ямар нэг хичээл бол зайлшгүй хамжилттай шууд холбогддог байсан ч бас нэг асуудал бол гараагүй хаа. Аа. Аа, одоо яг танаа тэнхмийн хүрээнд, эрэгтэй тэнхмийн хүрээнд мэрэгчлийн уралдаан тэмцээн зохиогддог уу? Яг ямар ямар уралдаан тэмцээнүүдэд идэвхтэй оролцвол зүгээр ээ? Аа. Тий. Ерөнхийдөө мэдээж хуульч гэдэг учраас судлаачийн шууд мистер очиж байгаа тийм судлаачийн бүлгэр рүү очиж байгаа. Тийм учраас альфа эрдэм шинжилгээний одоо хурлалтанд оролцвол их зүгээр гэж санагдсан. Энэ нь өөрөө дөрөвдүгээр курстаа ороод диплом бичгэжсэн айгүй хэрэгтэй. За, хичээлүүдийнхаа бие даалтанд ярьчихсан гарах хэрэгтэй. Одоо би ажлын байр нэр гэдэг анаа ингээл due diligence ч юм уу тийм. Одоо тэр хууль зүйн тэр гаргалгаануудыг байнгын бодож боловсруулж ах хэрэгтэй. Тэгтээ тэгэхээр тэдгээр тайгууд тийм чухал та сайн нар нөлөөлөх боломжтой. А нөгөө талаас нь хуультлын одоо тэр сургуулиудын хооронд явагддаг улсын тэр мэтгэлцээний их боيو шүүхийн мэтгэлцээний мокторал гэдэг тэмцээн жил болгон явагддаг. Гэхдээ сүүлийн 2 жил бол явагдсангүй ковидас болоод манай сургууль хамгийн анх удаа орчоод мөнгөн медаль авч исэн зэрэг амжилттай байдаг. Тэгэхээр эдгээр тэмцээнүүдтэй маш сайн идэвхтэй оролцоод өөрийгөө илүү илэрхийлэх боломж, өөрийгөө сорих боломжтой бүх тэмцээнд ерөнхийдөө оролцож ивэл айгүй сайн санагддаг штеп. Одоо сургууль дээр байгаа клубүүдээс яг ямар клубд нь хараалагдаад явах юм бол таны бас мэрэгчлээ илүү төхөм хөгжиж чадхаар санагддаг уу? За, манай тэнхмийн хувьд өөрсдийн гэсэн клубтэй байдгаар онцлог. Нэгэсэндээ АКСИ гэдэг нэртэй хуйлцсан одоо мэрэгжил эзэмшиж байгаа эсвэл хуулийн мэдлэг сонирхож байгаа хүн болгоны нэлттэй юм клуб явдаг байгаа. Тэгэхээр тухайн клубд элсэж ороод яг мэрэгжлийн ха дагуу тэ хуульчдтай ингээ уулздаг ч гэдэг юм 7 хоног болгоо нэг хуульчтай уулздаг ч гэдэг юм тэ имерхүү боломжуудыг бас тэр клуб нээж өгдөг учраас айгу одоо хэрэгцээтэй санагддаг. За, дээрэс нь маань сургуульт алуугаасаа бүх төрлийн клубүүд байдаг учраас яг хүн өөрөө аль нь хүсэж байна, яг сонирхол нь юу юм, хоббигоо хөгжүүлэх бас боломжтой санагддаг. 4 жил одоо суралцсан энэ хугацаанд бас ямар хичээлтэй хамгийн өндөр дүнтэй суралцсан бэ? Бас хамгийн муу дүнтэй суралцсан хичээл нь ямар байсан бэ? Би айгүй сайн штэ. Тий. Миний яг дүнгүүд гэдэг юм бол яг санхүүгийн бүртгэл гэдэг хичээл дээрээ айгүй онцгойтой гарч исэн байдیں۔ Тий. Тэгээд хамгийн өндөр дүнтэй гэдэг юм бол ерөнхийдөө бизнес хэрэгцээ гэдэг 1-2 гэсэн юм мэрэгжлийн хичээлүүд дээр байгаа. Тий. А одоо сургууль дээр болдог хизээж мартдтуу тийм гоё баярууд идэх штэ. Сургууль дээр таны хувьд одоо хам болж исэн хамгийн гоё баяр ямар баяр байсан бэ? Сургуулийн жил болгоны шинэ жил мэдээж айгүй unexpectтэй хүл ингээд тендер зарлагдаад оюутнууд өөрсдөө зохион байгуулалтаа тэр нь үнэхээр гоё байдаг. За, дээрэс нь энэ жил ямар баг гарч ирэх бол тээ энэ жил яг яаж сургуулийг чимэглэх бол гэ манай бас клубүүдэд оролцоо айгүй их байт юм лээ. За, бүгд нь юу ч гэсэн баярлаа. Шинэ жил нэгдүгээрт байна. Хоёрдугаарт нь гэдэг юм бол бид нэр тангаргийн баярыг бас дуртах хэстэн болов. Тангаргийн баяр яагаад тэгэхэр бусад сургуулиуд хизээч тангаргийн баяр өргөдөггүй те. Заримдаа ингэж ярахаар хүмүүс тэгдэг байхгүй. Яад энэ та нар Монгол улсын эдийн засгийг айгүй сайн хөгжүүлнэ гэж яад энэ тангараг өргөдөв юм уу гэд үгүй те. Бид нэр өөрсдөө санхүү гэдэг айгүй том салбар дээр явж ин тэгэхэр тэр этикийг тэр ёс зүйг баримтлан ажиллах хэстэй. За, дээрэс нь сургуулийнхаа нэр хүндийг өргөн бусдын бада багш нарынхаа итгэлийг алдахгүй гэсэн тэр өөрсдөө тэр сэтгэлд тангараг өргөд явж байгаа тэрийг баталгаажуулж байгаа баяр учраас бас энэ баярыг онцлох хэрэгтэй байх гэж бодож байна. Нэг чадвар эзэмших боломж танд олдох юм бол та ямар чадварыг хамгийн түгс эзэмших байсан бэ?
бусдын бодлыг уншиж болохлоо. Бусдын бодлыг уншдаг альчил аяга амархан ялангуяа эргэцэн салбар дээр хүмүүс дээр нөө зөрчилтэй конфликт үүсэхгүй тий. Тэгэхээр аяга амар байх байсан бох гэж боддсон шүү дээ. Адад таны хувьд ингээд мэрэгчлэр ажиллаад цаашаа хөгжих боломж ямар боломжууд байд юм болоо? Одоо энэ мэрэгчлийг сонгоод орж ирж байгаа дүүнэртэй бас ирээдүйд ингэж хөгжих боломж шүү гэд зөвлөмж зөвлөхөө өгөө. Тэгэхээр манай мэрэгжил хамгийн хөгжих боломжтой юм шиг санагдтыг надад. Яагаад гэхээр шууд удирдлагатайгаа харьцдаг. Тийм ч учраас тухайн компани одоо ирээдүй, тий, ойрын 5 жил, 10 жил хэтийн төлөвийн бүгднгийн ингээд базаж ярьдаг гэсэн үг байхгүй. Нэгсэндээ тэрийг хариуцаж ажилладаг. Тэрийг нь бас төлөвлөлт гаргахад хамгийн гол нөлөө үзүүлдэг. Тийм учраас нэгдүгээр талбан зөвшөөрөл явд дэвших айгу боломж айгу өндөртэй. Хоёрдогт ингээд их юм бол бид нар зөвхөн хуульчаараа биш юм а гэдгээд гайлын мэрэгжилтэн ч гэдэг байт юм а тий. Төрийн албараа орч болно эсвэл татрын мэрэгжилтэн ч гэдэг юм уу усын байцагч яж болно. Тэгэхээр эдгээр мэрэгжил эдгээр албан тушаал дээр ажиллахын хувьд ч гэсэн хуулийн мэдлэг зээлшгүй шаарддаг. Бас тухайн одоо тавигдах шаардлагад нь багтчихийдэг. Үүнийг бол ингээд эзэмшчих юм бол одоо илүү нэмэртэй тий бусдад илүү тустай за дээрэс нь ажлын байранд одоо хурдан ажилд орох боломжтой гэх юм уу иймэрхүү боломжууд гарч ирдэг гэсэн. Тэгээ маа төсөгчд ч нугасаа 4 сар 3 сар гэхэд ер нь хаана ажиллах чиг баримж байгаа бүгдээрээ гаргацсан ажлын байрандаас нь санал нь ирцэн. Тэгээд бараг төсөөд шууд ажиллаж байгаа нэлээд идэв хүмүүс бол манай төсөлтөд бол байгаа. Тэгэхээр өнөөдөр манай подкастэд зочноор оролцсон танд баярлалаа. За баярлалаа. Урд урцаа оролцоосонд баярлалаа. Ирээдүйд санхүү дэнцгийн сургуулийг сонгож суралцах гэж дөнөртэй бүгдэнд амжилт төсөй. Бүгдээрээ чаднаа. За баярлалаа.